Hi. Сайн уу? Энэ За, ингээд бид гурвын юу лээ? Балаг. <laughs> Бид гурав зуслангийн багш нарын амьдралын тухай бичих гэж дахиад эхэлье дээ. Hi. За, ингээд бид гурав зуслангийн багшийн 7 хоног хэрхэн өнгөрдөг тухай танилцуулах гэж байна. гэж. За, гадаа бүр аймар нартай 26 градус, тэгээд ийм хажуу талаас нар шараа. Мөрөл зуслангийн 11 дээр ээлж буюу X ажиллагаа ээлж явагдаж байна эхний өдрөө. Оо, өстө гялтаж өгч байна. Йоо, ямар аймар юм бэ. За, өнөөдөр болохоор юу ялаа? Хүүхдүүд ирсэн. Эмчийн үйлчлэлт болсон. Сая Star Game дуусч байна. Тоглоомын өртөө дуусч байна. За, Эрхмээ огшийг сонгож ирсэн хүүхэд байна гэсэн зуслангийн тал хүүхэд тийш орлоо. Айгүй нөгөө нэг юу лээ, хүүхэд хасах айгүй муухай байд юм байна. Сонгож ороо манай бүлэгт орно гэхээр нь явуулахаараас айгүй сайн л байд юм байна. Би болохоор 7 хончоод буцна. За, энэ хоёр бол эндээ үлдэнэ гэж. Бол амьдралдаа хоёр юм гэж. Би чи ажилтаа, энэ хоёр чи ажилгүй, амьдралгүй ункаагүй. Хоёр хүн шүү дээ. Эхмээ бид хоёр 4 жилийн хугацаанд анх удаа нэг бүлэг авч үзэж байна. Энэ хүн Эрхмээгийн доодох болсон. Доодох нь болсон. Нэг хүсээд байхаар юм биш юм байна өө. Юу ч ярьдаггүй юм байна өө. Харин тест юу ч хиймээргүй санагдаа бүр ямар ч авраагүй. Гулчанаа хажууд байгаа юм. За, зуслангийнхаа орчинг харуулъя ингээд. Манай бай юу лээ, манай зуслан ийм гоё. Аймар халаад сайхнаа тавьсан бахаар нь. Тийм ээ. Явлаа. Зүгэл орж байгаа юм. Чи ургийн баяр эхэлж байна. Харин юм шүү дээ чимээ. Чамайгаа ихрэлнэ. Ариухан гэгээн итгэл юм шүү дээ. Тэгээ. Багш нартаа surprise бариад бид нар 2026 оны X ажиллагааны айлын бүлэг. Гэхдээ no alcohol. No alcohol. Бид эдийг сайн Багш нартай зориулж авсан. За. За, одоо яг Я юм. Одоо тагийг аваач ингээд. Энэ холих юм шүү. Тэгсмээрээ. Энэ араас юу лээ, шампанс шиг оргилуун доош орно байна. За, шилдэг бүлэг авахын төлөө. Шилдэг бүлэг авах шүү. Тий шүү. Шилдэг бүлэг. Харигтай сахтаа. No alcohol болчих уу? Айгүй гоё. Sprite чиг юм байна. Sprite уудаг шүү дээ. За, багшийг Ямар амар. Яа. Одоо ахтай. Сайхан бай. Дүүдээ яхад энэ нас нүрэг юм чинь. Яа. Хайртай яаш тэ оригинал. Айлган бүлэг мөрөөдөл зуслангийн Холливүүдэд ирлээ. Зүрхэнд чинь айдас, зүүдэнд чинь гуниг төрүүлэхээр бид ирлээ.. Цемлэсэн дээр таарлаа. Чи ихтэй андаа ямар өнгөлөг байгаа юм бэ? Үгүй наач тас хараа. Өнөөдөр зуслангийн хэдэн өдөр билээ? Дөрөв дэх өдөр 3 4. Ой, чи эхний өдрөө бичлэг хийгээд Айсан да би яатсан. Инх дууг нь аймар тариалаг хийсэн тэгсэн чинь. За, өнөөдөр юу хийх төлөвлөгөөтэй байна? Өнөөдөр юу хийх вэ? Өнөөдөр ямар Тийм хонох юм уу? Ер нь хончт юм уу гэж бодож байна. Гэрээндээ явах юм. Шөнийн дуудлагатай. Тэгээд аягтай тэгэл болоо. Энэ хүүхдүүд яаж юу гэдэг юм? Ее. Яа, хэрхмээ. Ирмээсээ онгоцсон. Бид гурав ингээ хуучин цагаа дурсаад. Тэд тэгдэг хэзээний юу ээлж юм бэ? 4 Юу 4 3 23 24 оны өвлийн ээлжээр ингээл дөрвөл гурлаа ингээл. Тэгээ ингээд ер нь хүн ажил дээр гарна гэдэг бол те нэг юм уулзах муулзах нь бол багасна л багасдаг л юм. Болоо юу намайг ажил орсны дараа хэзээ чи юм байхгүйгээ гоцоод байсан. Өөрөө зөв хөдөө явааш. Гэсэн гэж ажиллаа. Одоо би хотын хүүхэн. Би ангийн хүүхэн болж байгаа. Одоо би хотын хүүхэн болж байгаа. Дугтууны учрыг олсон бол яг нэг Та яагаад нуугдаагүй юм бэ? Би аймар айсан, айдаг, ганцаараа харанхуйгаас айдаг, тийм учраас би нуугдаагүй. Яагаад та эндийг авсан бэ? Энэ их айдаг гэсэн. Одоо арай дээ. Яг үнэндээ би айсан. Бид хоёр үлдэхгүй нь бол айгаад байд юм аа. Нэгээр айгаад байд. Нуугдахаар болсон бэ? Хүүхдүүд маань намайг олоосай гэж хүссэн юм аа. Тэгээд сая сайхнаа маань хамгийн түрүүнд сурааж дуусглаа. Хэвээ мундаг байлаа. Би хүүхдүүдийн бас сүүлэр мүлэр явах байх гэсэн чи ахлагч маань мундаг байгаа болохоор хүүхдүүд маань хамгийн түрүүнд намайг олох байхаа гэж бодож байна. Хүүхдүүд маань хамгийн түрүүнд намайг олох байхаа гэж бодож байна. Хамгийн түрүүнд намайг олох байхаа гэж бодож байна. 2 hours later. Та нараа олдсон уу? Манай тэр намайг олоогүй. Йой, тэр хүлдэж өгөх гэж байна гэж байгаа. Хамгийн түрүүнд ол гэсэн чи юу зүгээр. Яаж болж ирсэн? Тэгэл манай хүүхдүүд олдохгүй дөөдөө өгч чинь. Анар багшаа гараад ирээ гээл тэгэл би гарч ирсэн ёо. Тэр нэр аймар. Та яагаад нуугдахаар болсон бэ? Би нэг багш нар дундаас хамгийн зоригтой нь болохоор ноднин жил ганцаараа X ажиллагаан дунд байсан. Ганцаархнаа X ажиллагаан дунд шүү дээ. Тэр одоо надад айгаад байх шалтгаан байхгүй. Чон гараад ирвэл боож унагаад хүлээ. Хүн зоригтой бол Чонс. Та яагаад биднийг хүлэхээр болсон бэ? Би хүлэх дуртай. Хүлүүлэх бас дуртай. Би тэгээ ингээ та нарыг хүлчээд сүүлд нь өөрийгөө ингээд хүлнэ. За, бид хэд гол руугаа алхаж байна. Нэлээ айдастай байна. Юунаас айж байгаа лээ манайхаа? Юу ч байснаас айдаг ш. Ау. Ау. Эсвэл нэг Хөө энэ хаалга нь угаасаа ийм болсон юм. Энд дээр бүгд шилжих шөнийн хэдэн цаг. За, одоо цаг хэдэлж байна? 12 цаг. Тэгтээ 34. Тэгтээ 34. I'm the Pro Max-аар авч guys. Тэгээд. Аль зураг ажиллагаа гарвал ил тайлбар guys. Суух хэрэгтэй юм шиг үү? Тэгсэн болов уу? Тийм ээ. Би та нарын зургийг дараад дараа нь би сэж. Энэ гэхдээ X ажиллагааг яаж харуулах вэ? Өргөө доороос нь дарах юм болов уу? Би доороос нь даръя. Тэгээ та нар бүгдээр энэ ажиллацгаая guys. Оо, аймар аймар. Энэ хэн бэ гэсэн чи ямар аймар галтар юм балтар юм гэжсэн чи. Одоо чи өөрийгөө харуулах хэрэгтэй байна. Харагдаж байна уу? Харагдаж байна. Оо шүү яг Голонд орсомч. Харъя харъя. За, эхнээс нь замруулцгаая. Энэ нөө. Ямар галтар юм бэ? Галтараар намайг бол болохгүй хаа. Үнжээ нэг инээдээ. Эндээс таймар. Ороод би ашиглаарай. Энэ одоо. Үгүй, харанхуйд байж да. Харанхуйд харагдах. Оо, юу ч харагдах. Доороос нь. Ороод би колито. Өөрөө нэг ялгаагүй байна даа. Би ч яхаа Би ч нэг ялгаагүй л байна. Би ч яхаа нөгөө нэг ийм царайлгаараа л байгаа. Идүүл бүүжин бүүжин. Эхэлж байна. Гоё юм даа залуучуудаа. Оо манайхаан гараад ийшээ. За ингээд нэг цаг хэдэн минут болж байна? Цаг хэлж байна. Йоо. 1:10. Уйдахгүй. Цаг 1 цаг 10 минут болсон байна. За одоогоор хүүхдүүд дөнгөж хоёр дахь дугтуйгаа олсон. Би өөр лүгээ дуусгая. Йоо анараа зүгээр. Анхууш. Рана. Йоо анараа. Энэ хамгийн түрүүнд явж байгаа талаа. Ари нэг West байх. За ингээд ээлжийн албан хэлбэрүүдийн нэгэн бас харагдахгүй ийнхүү өндөрлөж байна. Энийг араас нь Араас нь мөн өөр шилдэг хөтөлбөр явагдах болно. Би одоо бүгдийг нь харуулъя. Юу би өөрийгөө харуулъя. Байж байж. Одоо бүгд өрөө өрөөндөө ороод унтаж байна. Сургууль. Тэгэхээр чи Мэ ороод боож өгсөн өгсөн. Архи одоо нэг ууртай. За, чи би араас. Тэгээд орой яхан гэсэн чи үхүү гэж хичээлээ. За энэхүү оноор Яа тийм ээ. шилдэг оноор нөлөөлөхгүй шүү. Миний гор нь гэхдээ жоохон амтгүй л. Гэхдээ энэ хараа манайхаан. Энэний зураг нь бүр яг нэг юм. Тэндээс хараад байгаа шүү дээ. Тэдний өсгөл харагдаад байна. Тэгээ харуул дээр джипийн Өнөөдөр юутай билээ? Хоолын би ямар заваар. Тэгээ зэм сайн барьж чинь. Өнөөдөр аваа илээ бид өнөөдөр. Хай. Цэцлэнгийн хэд дэх өдөр өнөөдөр хэдэн чи юу? Дөрөв баха баг. Тэгээ энэ бас оо нээрээ миний хүн танилцуулъя. Энэ бол Доржоо, энэ бол Нарагийн Доржоо. Йоо гэхдээ Нараг арай өөрөөр дуудах уу? Эний юу Өчигдөр X ажиллагаа болсон. Өнөөдөр ингээд олимп. X ажиллагаа дээр бид хоёр өмчлөг хиймээр л байсан. Нааж үнэхээр завгүй байсан зөө. Болроо уулан дээр би доор. Тиймэрхүү өнгөрлөө өчигдөр. Тэгээд одоо би яриад хав гээд явах гэж байна. Энд нарыгаа харж явна гэхээр бүр уйлмаар санагдаад үхмээр санагдаад шүү. Вау, юу вэ чи? Би бол дагуулдагаал явчмаар л байна. За мөрөөдлийн юу эхэлж байгаа лээ? Миний олимп. Миний олимп эхлэгч байна. Би Болроогийн доотх нь. Энэ бол камера woman аа. Камерамен. Би байрлал чинь ерөөсөө энэ шүү дээ. За тэгээ бид хэд явж байна. Тэнд нэг. Хай. За миний олимп хөтөлбөр явж байна. Хойл ямар хар гарагдаад байна. Камера woman. Камера woman. Би энэ дотно. байгаа юм. Хоолой өвдөд байна. Миний өчигдөр байсан. Энд бас нэг хүүхэд байна.